За, уул уурхайн биржийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бол хилцгийг бол одоо дэмжиж байгаа. Гэхдээ ажлын хэсэг гаргаж нэлээд ноцтой үзэхгүй бол болохгүй байна. За, ерөн зүгээр өргөн барих боловсруулахаас эхлээд ерөөсөө энэ одоо асуудлууд маш хүнд байна. Энэ гурван тусдаа үзэл баримтлалтай орж ирэх асуудлуудыг аваачаад уул уурхайн биржийн хуулийг дагаад оруулаад ирлээ. За, уул уурхайн биржийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад энэ дотор нь энэ хуулийн зохицуултанд ерөөсөө хамааралгүй value exchange буюу баялагын солилцоог оруулаад ирж байгаа байхгүй. Энд чинь биржтэй холбоотой ямар ч харилцаа яваагүй байгаа шүү дээ. Энийг би зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ өөрөө эргээд энэ хуулийн асуудал биш. Аль хууль дээр байхын нарийн процессыг оруулж ирмээр. Гуй дагууж одоо хүзүү өгчээр ч юм уу нэг юмыг ингээ бөөнт нь түлхээд нэг аргаландаа гэдэг нэг ийм сайхан концепц явж байна. Хүчлээд гарна даа гэдэг нэг ийм. Энэ нийтэн шинковод бол зүгээрээ баталчнаа гэдэг ийм юм яриад байгаа байхгүй. Одоо энийг засгийн газрын төвшөндөө хэрэглэх газар хууль зүйн дотоод хэрэг амин хууль зүйн техник энэ тэрийг бариулах юм уу, бариулахгүй юм уу? Эсвэл ингээд хууль батлахыг ингээд бүгдийг чихэж оруулж ирээд ерөөсөө ингээд нэг бөөнтөх хэрэгтэй юм уу? Би мэдэхгүй байна л да. Тийм зүйл одоо баймааргүй байна. За, дээрэс нь энэ дээр шүү дээ цөмийн энергийн хуулийг дагаад агентлаг байгуулчих. Бидний дуулуурхаан биржийн асуудал ярьж халахвчанд нь агентлаг байгуулах гэж байгаа шүү. Хэрэгтэй үуч магадгүй. Энийгээ ерөнхий сайдын бүрийн эрхийн дагуу хүрээнд байдаг учраас тусдаа үзэл баримтлалыг нь боловсруулаад оруулаад ирэлтэй. Яагаад ингэ яваад идэм бэ? Өргөн барихаас эхлээд ингээ гурван өөр харилцааг өргөн бариулчихэд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээсээ одоо анхаармаар байна. За, яга төслийг бол хилцгийг дэмжиж байгаа. Тэгээ value exchange гэдэг зүйл энэ хуулийн хүрээнд огтоос хамааралгүй зүйл ороод иржээ. Энийгээ өгөн засгийн газар тусдаа аль хууль дээр байх ёстой нэг бодож байгаад оруулж ирэх ёстой шүү гэдэг зүйлийг хэлмээр байна. За, тэгээд энэ уул уурхайн биржийн хуулийн нэмэлт өөрчлөлт 14-ийн 6 дээр уулуур бүтээгдэхүүний чанараас хамаарат индексийн хөдөлгөөнд тулгуурлан үнд өөрчлөлт оруулна гэж байгаа. Чанарын асуудлыг урд хөршмөө шийддэг юм аа. Чанар дээр том босго тавьчихад Монголын нүүрс бүгд объемоор унана. Ийм ноцтой юмыг одоо худалдаа авагч талын гарт өгөх гэж байгаа оруулж ирж байгааг бол би ерөөсөө ойлгохгүй. Ганц мод гашуун сухатын хилцээр дээр хүртэл энийг анхааруулсан одоо энийг дагаад нь гурван хилцээр байгуулга энэ тусч байгаа гэсэн. Би одоо бүр итгэхээ байж шүү. Энэ Нямбатар засагт хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулж явахад овоо хилцээр хийцэн байсан. Энэ ингээ бүр ганц мод гашуун сухат дээр цөм өсрөөд тэрнээсээ дорцсон юм баталсан. За, одоо тэгээ том эрх ашигын төлөө одоо ингээд явхаа зөөр аргагүй гэд. Тэгч л одоо биржийн хуулиар ингээд үнийг шууд өөрсдөө зохиомлоор унгаагаад нүүрсний экспортын объем ихсэх тусам үнээрээ ингэж бидэд өөрөө хавхандаа орох гэж байна. Ингэж болж байгаа юм уу? Нэгдүгээрт. За, хоёрдугаарт энэ уул уурхайн компанийг бид тээврийн компани болгосон. Энэ одоо тээвэр дээрээ санаа зовдөг. Өнөөдөр уул уурхайн компани өндөр ханштай байхад нүүрсээ зараад ашиг орлогоо аваад бандан тас байх байсан чинь тээвэрлэлтийг нь өөрсдөө уул уурхайн компани хийгдэг байдлаар явцнаас болоод цаатлын нөгөө хятадын нафтын талбай эздийн хүсэл сонирхол гэх юм уу, зүгээр л хятадах ганц моддох нүүрс буулгах, ач буулгах талбай эздийн тэрийг ажилуулж байгаа хүмүүсийн бодлогын жижигхэн юугаар Монгол улсын эдийн засаг тэр чигтээ охирж байгаа байхгүй юу вэ гэхээр нафтын талбай дүүрсэн учраас ачлалт байхгүй, таталт байхгүй учраас худалдаа авалт хийсэн ч гэсэн энийг татаж авах боломжгүй байна. Чингэлэг ачааг явуулах болцоогүй байна гэдэг байдлаар ингээ явчихаар 140 доллар зарсан нүүрс чи 90 дээр очиод одоо тохируулах хийх гэж байна шүү дээ. Энийний зөрүү 50 долларын алдагдлыг уул уурхайн компани Монгол улсын төсөв үүрэх гэж байна. Эн чинь тэгээд зүв байсан юм уу? Тэгээ би туваан сайдад ганц хэлээд байгаа шүү дээ. Үннээ хэлье. Үннээ хэлэх шиг сайхан юм байхгүй. Хөрөнгөний биржийн захирал төлгөө байна. А чанартай холбоотой энэ асуудал бол яг харахгүй олон улсад бол бид нэр ямар байдгийг бол судалж бол үзсэн. Тэгээ олон улсын биржүүд дээр бол гэрээг бол тодорхой интервал дотор, жишээлбэл, хүхрэн тэдээс тэдийн хооронд байх ёстой гэдэг стандарт заагаад өгсөн ийм гэрээнүүдийг бол арилждаг. За, тэгээд олон улсад ямар туршлага байна вэ гэхээр энэ хэмжээнээс хэтэрсэн, нэмэгдсэн эсвэл буурсан нөхцөлд үн бол тэдээр өснө, үн бол тэдээр буурна гэдэг одоо нарийн зохицуултуудыг бол оруулж өгсөн байдаг. Тийм учраас энэ утгаараа энэ чанарын асуудлыг бол оруулж өгж байгаа. А тэгээд мэдээж энийг бол одоо 3 дахь житгээд буюу олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ийм лабораториор бас бид нэр хийлгэхээр энэ тал дээр бол ажлын хэсэг бол ажиллаад бол бирж дээр бол явж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Value exchange буюу энэ бүтээгдэхүүн солилцооны асуудлыг агуулгаар нь дэмжиж байгааг бас дэмжиж байгаад баярлалаа. За, дээрэс нь энэ өөрөө их хурлын бүр ирэх одоо хэлцэх хэсгээ хэдүүлээ шийдвэрлээд, за тэгээд ажлын хэсэг дээрээ бас ярилцаад, энэ дээр одоо зарчмын зөрүүтэй санал оруулаад, энэ асуудлуудыг одоо зөв заалт оруулаад, солиод, ингээд батлаад сайжруулад явах эрх нь бол улсын их хурл, улсын хурлын гишүүдэд байгаа. Чанартай холбоотой асуудалтай тантай 100% санал нэг байна. Би тэд бас энэ дээр ярьсан, түрүү манай биржийнхээ хариулж илээ. Ер нь бол олон улс дээр биржийн үн үнэлгээ бол мэдээж чанартай уялдаж тогтдог. За, өнөөдрийн бидний энэ нөхцөл байдлын үн индексжүүлэх, дээшээ доошоо индексжүүлэх асуудал бол одоо нүүрсний борлуулалт, татаа авалттай холбоотой үүсээд байгаа маа. Тэгэхээр чанартай холбоотой асуудлыг бас хэлцүүлгийн шатанд ажлын хэсгээр ярилцаад өөрчлөх боломж байгаа гэдгийг бас танд хэлье. За, энэ яаралтайгаар оруулж ирж байгаагийн бас нэг асуудал бол мэдээж бүгдээрээ л мэдж байгаа. Нүүрсний үн Трамп тарифтай холбоотой, дэлхийд үүссэн худалдааны дайнтай холбоотой тодорхойгүй нөхцөл байдлаад орлого тасалдах, борлуулалт байхгүй болох одоо эрсдэл үүссэн. Энийг бид нар зохицуулах зорилготой энэ асуудлыг одоо оруулж ирж байгаа. За, бид нар өмнө нь бол наан цагаан хадан дээр маш 14 5 сая тонн нүүрсний овоолго үүсдэг байсан бол одоо энэ овоолго хөлийн цаана ганц мод бомтон дээр үүсчихэд байгаа үнэн. Энд бол зэлтрийн гацаа шиг гацаа үүсчихэд байгаа нь үнэн. Тэгэхээр энийг гаргаад нүүрсээ бид нар биржээрээ зарцсан үнээрээ борлуулъя гэхээр нөгөө тал ачиж одоо буулгаж авах, таны хэлээд байгаа нафтын талбай алгаа гэдэг шалтгаан хэлж байгаа. Хоёрдугаарт, Монгол улсын Эрдэнэс 5 толгой компанид өнөөдөр ямар нэгэн чингэлэг байхгүй. Тэнд нүүрс бууж хоосон чингэлгүүд Монгол улс руу орж ирж ээж тэрлүү нүүрс ачигдаж борлуулах юм а. Тэгэхээр энэ дээр бас ийм гацаа байгаамаа. Тэгэхээр энийг одоо гацааг арилгах одоо зорилгоор үнийг индексжүүлэх гэдэг одоо асуудал ярьж байгаа. Тэгэхээр чанартай холбоотой асуудал дээр таны асуудлыг бас ажлын хэсэг дээр хэдүүлээ яриад зөв голдролд нь оруулаад явах боломж байгаа гэж хариулъя. За, тэгээд ер нь нэг юм зарчмаараа л хэдүүлээ явмаар байна. Тэгээд асуудлаа зарчмаа ярьж чадахгүй болохоор бие биендээ нэг юм сони юм нүүрсний улгаа гэж ч юм уу ингээд тогтоод яг үндсэн зарчим руу орохгүй. Сүүлдээ ингээд Монгол улсын эдийн засгийг бүхэлд нь ерөөсөө бүгд найрамдах Хятад ард улсын өвөр Монголд байгаа нафтын эзэдийн гарт өгсөн шүү дээ. Энэ бирж хэвлэр. Уул уурхайн компани тээврийн асуудал дээр санаа зовно гэдэг бол тэнэг байхгүй. Тэгээ өнөөдөр жишээ нь маш хурдтай маневрлж болох байсан. Өнөөдөр бүгд найрамдах Хятад ард улсад байгаа нафтын талбай чинь хоногоор мөнгө нь тоолоор нь гүйдэг. Гэтэл манай цагаан хадах нафтын талбай чинь буулгаад ач хүртлээ үг нь авч исэн байхгүй. Тэгээ бид эдийн цагаан хад дээр юм буулгахгүй гэсээр байгаа, сүултээ ингээд Хятадын одоо нафтын талбай бодлого л одоо тэндээс татаа авалт хийхгүй бол Монгол улсын эдийн засаг зогсох байдал руу ингэж оруулчаад, ийм сони өдөр эдийн засгаа ингэж 2 жилийн хугацаанд ийм зүгээр нафтын талбай эзэдийн гарт өгчөөд одоо ингэж шогшроод их сүртэй гоё юм байсан энэ тэргээ яриад байгаа. За, таван сайд энэ дээр хариулт өгье. Тэгээд ер нь бол энэ өөрөө Монгол улсын эдийн засагт шууд нөлөө үзүүлдэг маш том асуудлыг бид ярилцж байгаа. Тэгээ өнгөц байдлаар баахан хулгай зэлгийн яриад л улс төрчд нь улс төр хийгээд өнгөрчдөг энэ байдлыг бол бид энэ танхим дотор хийж болохгүй. Ялангуяа энэ өөрөө яг тээвэрлэлт, олборлолт, энэ борлуулалттай холбоотой том тогтолцооны асуудлыг яриад байж байгаа үе дээр магадгүй тэр газар дээр нь ажилдаг, уурхай ажилуулдаг, тээвэр хийдэг энэ дотоодын компаниудтай энэ асуудлаар хэрхэн яаж ярилцсан, санал бодлыг сонссон бэ гэдэг асуудал маш их чухал асуудал шүү. Түүнээс энэ ч ингээд орж ирээд цагаан захтаа баахан нөхдүүд мэдэмхийрж урдуур нь орж асуудал яриад шийдвэр гаргацдаг. Яг газар дээр ямар доголдол үүсэх үү гэдгийг мэдэхгүйгээр шийдвэр гаргадаг асуудал үүсдэг шүү. Тэр нэг баахан удлаа өмнө хулгай зэлгээ ярьдаг, мэдэмхийрдэг. Тэгээ өнөөдөр үүссэн асуудлыг зөвхөн өнөөдөрт нь бодож зохицуулах гэж асуудал ярьж байгаа нь бас их зохимжгүй байдал байдаг. Тэгэхээр таван сайд энэ дээр их тодорхой хариулт өгье. За, тодорхой хариулъя. Энэ хуулийн өөрчлөлтөн дотор тээвэртэй тээвэргүй гэдэг зүйлийг бол оруулж ирж байгаа. 14.1 дээр биржийн арилжааны үнийг олон улсын худалдааны танхимаас гаргасан худалдааны бараа хүргэлтийн байршилтай уялдуулан тогтооно гэж албан ёсны хэрэглэг оруулж ирж байгаа. Энэ бол тээвэртэй тээвэргүй сонголтыг бий болгож байгаа. За, тээвэргүй, түрүүний таны хэлсэнтэй санал нэг байна. Уул уурхайн компани дээр тээвэр ямар хамаатай юм бэ? Энэ хууль батлагдвал яг ийм болно. Өөрөөр хэлбэл, уурхай олборлоод гаргаад ирнэ. Түүнийг биржээр худалдаж авсан компани өөрөө тэр тэмээндээ очно уу, юу чингэлэгэндээ хийн үү, ингээд аваачаад цагаан хадандаа буулгах уу, цаашаа аваад явна уу гэдэг худалдаа авсан компани асуудал болох учраас бид нар ийм байдлаар энэ асуудлыг оруулж ирсэн. За дээрэс нь тэндээс тээвэрлүүлэх компани маань тээвэрчдээ өөрсдөө сонгоод одоо дотоодын тээврээр ямар тээврээр ашиглахаа сонголтыг бий болгож байгаа ийм л зүйл байгаа гэдгийг хэлье. Тэгээ би ер нь тэгээ хилцүүлгийн явцад одоо дэмжигдсэн тохиолдол бас энэ 16-гийн 3 дахь заалтыг анхаарна үстэй. Уул уурхайн бүтээгдэхүүн биржээ дамжуулан дотоодын баяжуулах боловсруулах үйлдвэрүүд ажиллах журмыг бас дахиад журамлана гэж байгаа. Бидэд ерөөсөө энэ бизнес явуулахгүй нэ. Нэг журамлдаг. Тэгээ эцсийн дүндээ энэ хил гайлын нэвтрүүлэх чадал, за дээрэс нь энэний хяналт тэнд байсан одоо дата жишээ нь устсан шүү. Энэ одоо буруутнуудыг уул уурхайн компаниуд үүрүүлж болохгүй. Тэднүрт нэмэлт зардал үүсгэх байдлаар асуудлыг шийдэж байгаа мэтээр одоо жүжиглэж болохгүй. Тэгээ ерөөсөө нэг юм ус төржүүлээ сэдвийг ингээ бие биен лугаа баахан займчулдаг. Энэ зүйлээсээ татгалзаад одоо яг бодит үннээ яриад ийм нөхцлүүд байдлаа маа. Жишээ нь гайл энтерээ тэр камержуулт энтерээ бүх юма шийдэх ёстой шүү дээ. Бүхэл бүтэн усын эдийн засгийг авч явдаг бомбт нь бараг л камергүй байсан шүү дээ. Тийм л үсттэй. Тэгээ энэ зүйлүүдээ ингээ ярихгүйгээр уул уурхайн компаниудыг одоо ингэж дэгэдэж унгаадаг болох хэрэгтэй байна. За 16-гийн 3 дээр ярьж байна. Энэ дээр энэ биржийн биржээр арилжаан дээр нэг одоо асуудал байсан нь юу гэхээр дотоодын компаниуд худалдаа авах дээр нэлээд одоо тийм сөрөг байдал үүсэжсэн. Ялангуяа энэ баяжуулах үйлдвэрүүд. Энэ хуулийн дотор энэ одоо цахилгаан дулааны станцуудын нүүрс тодорхой хэлэх юм бол Багануур шивээ шарын голын нүүрсийг дулааны станцуудад оруулах бол тэр тэргүй энэ хуулинд ороогүй гадна байгаа. За тэгэхээр энэ хууль батлагдсанаар юу болох вэ гэхээр дотоодын баяжуулах үйлдвэрүүд тэр бага агуулгатай хүдрийг аваад экспортлох зорилгоор дотооддоо баяжуулаад гаргахыг нь дэмжиад гэж байгаа. Мэдээж эн чинь уурхай дээр дан өндөр агуулгатай хүдэр байхгүй, бага агуулгатай хүдэр ч гэсэн гардаг. Энийг бид нар хувийнхаа одоо баяжуулах үйлдвэрүүдэд зараад нэмэлт үйлдвэрлэл хийгээд борлуулах асуудлыг нь л энэ заалтаар оруулж ирж байгаа. Тэгээд засгийн газар дээр журамлаад явсан нь одоохондоо зөв харагдаж байгаа маа. Журамлаад явсан одоохондоо зөв харагдаж байгаа л гэж байна. Журам гэдэг зүйлээс татгалзах зорилгыг төр тавьж байгаа шүү дээ. Журам бол ерөөсөө л авилга хүн суртал. Хуулиар эрх олгоцсон гэж журам батлана гэж оруулж ирж батлуулчаад хуулиасаа давсан эрхийг хэрэгжүүлэх гэж журам батлаад албан тушаалтнууд ажиллаад байгаа шүү дээ. Энийний чи эсрэг зогсноо гэд улсын хурал нь зорилго тавьж, стратеги тавьж ажиллаад байдаг. Тэгээ оруулж ирж байгаа хуулийн төсөл дээр журам боловсруулна гэдэг эрхийг улсын хурлаар батлагдах ёстой эрхийг геологийн аль авахгүй сууж шít. Эн чинь л буруу Туван сайдаа. Битээ залхуур л да. Наривчлсан зохицуултаа хуулиндаа тусгаад хэн нэгэн хүн суртал авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэхээс нь сэргийлэх зорилгыг тавиад байхад буцаагаал журмаар зохицуулъя гэдэг л асуудлыг л тавьж орж ирээд. Мэдлэг чадвар нь хөрөхгүй байгаад байгаа бол тэр албан хаагчтай соль мэдлэг чадвартай албан хаагчдыг оруулж ирээд наривчлсан зохицуултаа хуулийн заалт болгож оруулах зохицуултаа хийх ёстой. Энэ дээр л та нар төвлөрч ажил. Энэ бол үндсэн улсын хурлын ажил. Тэгэхгүй тэгэл хэм хэмжээ тогтоох асуудлыг анхан шатанд дунд шатанд авчиж албан тушаалтнууд өөрсөндөө зориулсан байдлаар гаргадаг энэ байдлыг таслан зогсоох хэрэгтэй.